Bueno, Ben sen ben o ayın çok bildik şaşırdım. dük imçağalı. Beğenme. Za sen ben o yönüm dent alolsin imçinirin bayrim indi kürgi. Daha bak. Be neslet odan batır hotos FM radyo dalgana solbukta jön. Hindi aymgi nekdsin imlgiyin imgtay jüdiyin imç naiz ayın bildikte zamın ada tani hain minde naiz narta. Эмчнэрийн баярын мэндийг хүргэе яа гэж. Энэхүү мэдчилгээг Хинти аймгийн Биндер сумын Сэрүүн галттай Хөмлийн голд сууж байгаа найзууд олох болдоо гэрлээ нараас нь сэтгэлийн үгстэй хамтдхан та бүхэнд илгээж байна. Оо за баярлаа. Эрүүлэнхийн харуулн та билээ. Эрхэмсэг бүхний эзэн нь та билээ. Их хөрсийн жаргалн та билээ. Эмч хүний алдарн та билээ. Алаг дэлхийн амар амгалан та билээ. Аз жаргалын бэлэг тэмдэгэн та нар билээ. Алсын оддын гэрлэн та нар билээ. Аштын эрүүлийн бэлэг тэмдэгэн та нар билээ. Үргэлж одоо нөмөрсөн цагаан алаачиг ариун цагаан сэтгэлээрээ хүн ардынхаа эрүүлийнхээ манаанд цаг наргүй би сэтгэлээ зориулж зогсож байдаг та нарын маань гигэн алдар ариун үйлс дандаа өөдөө дэшээ байх болтугай. Найзуудаараа бахархдаг шүү гэж энэ мэнчилгээг зориулж байна. Тээ. Найзууд болох. Маш их баярлалаа. Болдоо гэрлээ хоёрын зүгээс хөмөлийн голоос одоо зориулж байна. Тэгээд найз нартаас ажлын их өндөр амжилтыг хүсье. Бахархдаг шүү. Сайхан нөхөрл бас байдаг шүү гэсэн байна. Тэгээд та хоёртаа зориулаад та бүхэндээ бас мөн одоо нийт хамт олонд нь бүгдэнд нь баярын мэндийг хүргье гэд. Нэгэн сайхан дуугаар айдууны мэнжилгээ дэвшүүлж байна. Та хэсэг хугацаанд бас уцаа барьж хаад мэнжилгээгээ сонсоораа. Баярлалаа. За, маш их баярлалаа. Найзтай эргээд уцаар нь холбогдоод баярлалаа. Дахиад хэр хэлье. За, тэгдэг өхөө. Тэгэхээр нэг дуу сонсоод эргээд олцъе. Уцаа барьж аа сонсоораа. За, за. За, баярлалаа. Уулзахгүй удвал би сэсанда уул шиг сайхан нөхөд гэж байдаа маригаан хөгж өнтэй хаяа уулзхаа нар тийм амьдрал уучм хан болдог маргаан хөвж өнтө хаяа уутаа нар тийм амьдрал уучм хан болдог сургүй утвал сэтгэл хумддаа суврах шиг гээтэй нөхөд гэж байдаг бараа бараанда амьдэрчээ явхаа батмар горчлон хайрламар болдгоо амрах нөрөө үйл ашаан аюул чөвчнийг сөрөн зогссон аварлын бурхан эмч таны ач дүүлс гэгэн алдартай ариухан сэтгэлд нь сүүн цацалтай ажиллах хайрлах нь дэлхийн энтэй асран тэтгэх нь ээжийн бүэ тэ айда эмч та бүхний алдар балдартгаа баярын мэндийг хүргэе найзуудаа гэж
Энэхүү мэдчилгээг Хэнтэн аймгийн нэгдсэн эмнэлгийн эмэгтэйчүүдийн эмч найз Оюун Бэлэг, мөн түүний хань найз Мэндэ нартаа дэлхийн эмч нарын баярын өдрийн мэндийг хүргье гэж. Хэнтэн аймгийн Биндэр сумын сэрүүн галттай хүмүүлийн голд сууж байгаа найзууд болох болдоо гэрлээ нараас зориулж өргөж байна. Санаа нэлэх нэгний олны дундаас олж сайн мөгийн танад анд болцдог сартай нартай хорвоод бодлоо хуваалцсан нөхөрлөд салшгүй шахам хансаад бие биесээ төшин явдаг үүнийг л ховорхон олдох анд найз нөхөрлөл гэдэг. Түүний адилаар миний найзууд ховорхон сайхан найзууд юм шүү гэж мэнчлэн илгээлээ. Мэнчлэнийхээ эзэдтэй бас эргээд дахин холболтыг хийж байна. Бано. За тэгэхээр Оюун Бэлэг маань эмчилгээг өвлөн сонслоо тэгэд гэр бүлийн сайхан найзууд юм байна. Таны ханд бас баярын мэндийг хүргье гэж илэрхийлсэн байна. Тэгэд найзуудынхаа зүгээс хамт олонд нь та бүхэнд ажил үйлсийн өндөр амжилтыг хүсээд энэ эмчилгээг сэтгэлийн өвстэй зориуллаа. За, маш их баярлалаа. За, танд сайн сайхан хүсье. Ажил үйлсэн өдөр бүтэмжтэй дүүрэн байг. Сайхан баярлалаа. Баярлалаа. За, танай хамт олон ажлын амжилт. За. Найзуудтайгаа холбогдчихно очоод. Хүлээж авлаа гэдэг мэдээд тийм. За, баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа.